За бүгдээрээ сайн уу? Дэлгөө мэдчилж байна. Энэ өдрийн мэндийг бүгдэд нь хүргэе. Тэ манай Dark Me суугт тавтай морилно. За миний би энэ 7 өдрийн дугаараар бас нилийн ихэд хэцүү хайрын гурвалжинтай маш сонирхолтой хэрэг ярихаар бэлдсэн. Тэгээд бас ойрт хилээгүй манай сууг болдондаа ийм dark төрлийн зөвлөдүүдийг ярьдаг сууг учраас иймэрхүү төрлийн зүйл сонсох дурггүй айгаад байдаг хүмүүс мэн битгий сонсороо гэж зөвлөе. Тэгээ яг оруулдаг дүр төрхтөө оруулж чадаагүй хөлтөл өчиг яг үнтгээр завгүй хагаад амжиж чадсангүй. Тэгээд хэрэг ярьж эхлэе. 2015 оны 12 дугаар сарын 5-ны өдөр Америкийн Небраска мужийн Омаха хотод цагдаагийн хэлцрүүр Шена Элизабет Гойо гэх эмэгтэй залгаад цэцэрлэгт хүрээлэнд сууж байхад нь араас нэг эмэгтэй хурж ирээд түүний хөл рүү нь буудчихад цогтаад явчихлаа гэсэн дуудлага ирсэн. Зэвсэгтэй хэрэгтэн сул явж байгааг сонсоод цагдаа нар ол шууд цэцэрлэгт хүрээлэнгээ ойр хавиар олон олон цагдаа нар хайсан боловч хэрэгтэн олж чадаагүй. Азар буудуулсан эмэгтэй хөнгөн хөлөндөө буудуулсан тул амь насанд нь аюулгүй зүгээр өнгөрсөн. За яагаад ийм зүйл болох болов уу гэдгийг тайлбарлахын тулд хідүүлээ. Энэ өдрөөс 3 жилийн өмнөх рүү явцгаая. Энэ хэргийн гол хүмүүсийн нэг болох Дэйв Крупа гэх хэрэгтэй Эми Флора гэдэг эмэгтэйтэй 12 жил үерхэж хамтран амьдарч хоёр хүүхэдтэй болсон. 2012 онд тэр хоёр тишээ салхаар шидэж Дэйв шинэ ажилд ороод Омаха хотлоо нүүсэн. Тэрээр нэг машин засварын газарт менежерээр ажилд орсноор байр түрээсэлж амьдарч эхэлсэн ба урт хугацааны харилцаанаас гарч ганц бий болсон болохоор шинэ хэсэг түн танихгүй газар амьдарч эхэлсэн. Тийм учраас онлайн танилцах сайтыг ашиглаж эхэлсэн. Ингээд 35 настай тэрээр хамгийн анхны танилцсан эмэгтэйтэйгээ харьцаж болзоонд явсан нь нөгөө Шена Голвиг эмэгтэй. Тэр эмэгтэйг хүн болгон Лиз гэж дууддаг болохоор ингээд дуудаад явъя. Ингээд кофе шопт анх уулзаа тэр хоёр хоёулаа ганц бие ээж аауд Лиз ч бас Дэйвийн хүүхдүүдийн насны хоёр хүүхдтэй адил төстэй талууд ихтэй байсан болохоор яриа өөрөө их нийлж цагийг зугаатай өнгөрөөсөн. Лиз эмэгтэй хувьд 37 настай хоёр хүүхдтэй гэр цэвэрлэгээний бизнестэй эмэгтэй. Тэгээ анхныхаа болзоноос 3-4 удаа болцоод тэд дотн харилцаанд орсон ба хийхээс өмнө Дэйв түнд би урт удаан хугацааны харилцаанаас гараад одоо л ганц би болж байна. Одоохондоо би тэм гүнзгий харилцаанд орох бэлтгэлгүй байна. Зүгээр хөвгөлтөж болцож хүснэрээ тэм чөлөөтэй байгааг хүсэж байна. Хэрвээ чи хүсэхгүй бол хоёлаа үнийг хийхгүй бай гэд шулуухан хэлсэн чинь Лиз ол өө би ч гэсэн чамтай адилхан санаа зовлтгүй гэснээр санаа нэгдсэн. Ингээд тэд ерөөсөө албан ёсоор үерхэж сүртэй тотон биш ч 6 сарын турш хаяа уулзаж болцдог тотон харилцаатай байдаг болцгоосон. Тэгээ хоёулаа тал алтаа ер нь танилцах сайтаараа дамжуулж өөр өөр хүмүүстэй нээлттэй болцоонд явдаг. Дэйвийн хувьд бол маш олон эмэгтэйчүүдтэй танилцаж уулздаг гэсэн. Тэгээд бүгдд нь л ер нь аль үерхэж найзлахгүй гэдэг үнэнгээ хэлдэг. Жихэн ганц би эрэгтэй амьдралаар амьдарч исэн. Ингээд нэг өдөр ажил дээрээ байж итэл нэг маш үзэсгэлэнтэй эмэгтэй машинаа засуулахаар орж ирсэн. Тэр эмэгтэйг Cari Farver гэдэг. Тэгээ Дэйв ямар хөөрхөн юм бэ гэж бодоод нэг тийм цаанаасаа нэг нэгэндээ шууд л баа зэргийн татагдсан тийм мэдрэмж байдаг шүү дээ. Тийм мэдрэмжийг хоёул хоёулаа өрхөд авсан. Гэхдээ тэр өдрөө Дэйв бол түүний утасны дугаарыг ч юм уу яриа өгөх гэж ч юм уу ерөөсөө оролдоогүй өнгөрсөн. Гэтэл Дэйв хэдэн өдрийн дараа нөгөө танилцах сайт дээр яг тэр эмэгтэйгийн профайлыг санаандгүй олчдөг. Тэд тэр хоёр харьцаад хамгийн анхныхаа болцоог хийсэн. Cari эмэгтэйгийн хувьд бол 1974 онд Айовад төрж өссөн. 22 настайдаа нэг залуугаас жирэмсэн болсон ч яг хүүхдийн эцгээс нь бол тухайн үед саасан. Тийм учраас хүүхдээ ганцаараа тээж төрүүлсэн. Тэгээ ганц би ээж тэрээр хүүхдэдээ маш хайртайч 20 гаруй насндаа нилээн сэтгэл гутралд орж сэтгэл санаагаар унсан. Дээрээс нь bipolar disorder буюу нөгөө хоёр тул сэтгцэн эмэгтэй болсон байдаг. Тэгээ энэ өвчнөөсөө болоод хэдэн 7 өнгөөр нэг сэтгэл санаа нь унаалт орносооч босдгоо гэл хэцүү үед маш олон байдаг. Тэгээ гэрийнх нь ч түүнийг мэддэг. Тэг гэсэн ч тэрээр одоо хүүхдтэй маш их хайртай, хүүхдтэй бодоод ч тэр өөрийнхөө төлөөч тэр энэ хүчин дөөгөө маш их тэмцдэг, байнга сэтгэл зүйчтэй уулздаг, юм уудаг.
Тэг гэвч заримдаа яг тэр эмээ уухаар нэлийн тийм манарцсан мэдрэмж аваад нэг л тийм тухгүй таалагддггүй болохоор эмээ уухгүй ингээ орчихдог. Тэг тэр үеэрээ бас ингээ жоохон сонь сонь зан гаргаал нэг бол бүр ингээ хит их жаргалтай болоод ингээ өөрийгөө захирч чадахгүй тийм маш их зангууд гаргадаг. Одоо бол яг 2012 онд өөрөө 37 настай, хүүн 14 настай. Айвад амьдарч байгаад омахад том хуулийн фермд компьютер программистаар ажилд орчихсан байсан юм уу юм. Ингээд Дэйв Кари хоёрын болцоо маш таатай яриагаар тасрахгүй оройжин ини чаналтанд юм вайб бол үнэхээр янзын нийлсэн. Тэгээд Дэйвийн гэрлүүн оройн очиж хэрэгтэй өвнсэлцэж мэлцээ байж хахад Кари түүний зовсоогоод би ингээд одоогоор relationship-д орж найзлалтай болох бодолгүй байгаа. Хэрвээ энэ зүгээр гэвэл хоёлаа зүгээр ингээд нэг шүнийг өнгөрөө. Үнээс илүү зүйл бол битгий ерөөсө бодороо гэж хэлсэн чинь мэдээж Дэйв бол бүр сулаан тодсон юм шиг мэдрэмж төсөө. Тэг яг өөрийнхөө хүсчээсэн зүйлийг нэмэгтэй нь хэлсэн тул тэгээ шууд л зөвшөөрөл санаа нэгцэн. Ингээ тэр оройд ерөнхийд хамтдаа цагийг өнгөрөөчөөд Кари явах гээд яг түүний гэрээс нь гарч исэн чинь Дэйвийн нөгөө нэг хаяа явуулддаг Лиз гээд нэмэгтэй ааштай тий нөгөө. Тэг тэр нэмэгтэй яг Дэйвийн гэрт нь орхисон зүйлээ авах гээд шууд хэлэхгүйгээр гэрт нь үрээд ирсэн чинь Кари гарч байгаатай яг зүрлэлтөө тэр хоёр Дэйвийн гэрээх нь хонголт нь нэг яг 5-6 секунд яг нэг хараал зөрөөл өнгөрсөн. Ингээд Дэйв хоёр дахь эмэгтэй Каритай бол анх болцноос хойш 2-7 хоногийн хугацаанд барайл өдрө алган уулздаг. Тэгээ Кари удалгүй ажиллаараа нэг том төсөл дээр ажиллаж эхэлсэн. Тэгээ гэрний ажиллаас нь нэлийн зайтай цаг гараг явдаг. Маш завгүй байсан. Тэгээд тэрийн Дэйв хараад яг Дэйвийн гэрээс нь яг Каригийн ажил нь бүр барыг нэг хоёрхан гудамж өнгөрөөл байждаг маш ойрхон. Тийм болохоор шууд гэрийнхаа дэлгүүрийг өгөөд чи яг энэ завгүй байгаа төсөл дээр ажиллаж байгаа үедээ манай гэрт төр байгаад тэгээд ажилдаа явчаад хүрээд ирж болно штэ гэд хэлэхэд Кари зөвшөөрөө тэднийд төр байсан. Тэг угаасаа Кари ч өдөр бүр ажилдаа тэднийд ирээд оройд шин ажиллаа хий сууж байгаа л унтаал өглөөний ажилдаа ирт яваад өгдөг. Ингээд удалгүй 2012 оны 11 сарын 13-ний өдөр Дэйв өглөө 6 өнгөрөөд ажилдаа явах үеэр Кари айл хөдөө босчихсон компьютер дээр ажиллаа гэж суужсэн. Тэгэхэд Дэйв Кариг явахаас өмнө үнсчээл за явчаад ирээ гэж явсан. Тэгтэл хэдэн цагийн дараа Кари түнлөө хоёлаа хамтдаа амьдарч яг эхлэе гэд мессеж өгсөн. Тэгэхэд Дэйв юу вэ? Хитрхээ иртвэ штэ хоёлаа дүнгүйж танилцсан үгүй гэд хэлсэн чинь бүр Кари гинт бүр амир уурлал чи ямар муухан хүн бэ? Хүүгийн амьтан би чамайг үзээ ядчихээн. Угаасаа би өөр хүнтэй уулздаг болохоор чамайг дахиад хизээж хармааргүй байна гэхэмчлэн бүр ингээл маш олон мессежүүдийг ар араас нь явуулж эхэлсэн. Тэл өглөө нь бүр маш тайван хүрхэн аштай зүг зүгээр байсан юм битээ чинь гинт хідэн цагийн дараа хамт амьдрий үгүй гэсэн чи бүр ингээл амар харааж өрөөд эхлэнгүүт нь бүр үнэхээр цочирцсан. Тэгээ одоо юу болоод байгаа юм бол яагаад ийм зан гаргаад байгаа юм бол гэж утсан. Тэгээд оройн Дэйв ашлаа тараа гэрте утсан чинь Кари бүх юм аваад яваад өгсөн байдаг. Маргааш өглөө нь болсон чинь Каригаас бүр ингээд чамаг үзээд чинь амьдралыг минь сүрүүлсэн эсвэл цахуу амтан амтан гэж бүр маш олон мессеж бүр ирээд харна. Ямар амир солиотой хүүхэн бэ энэ ч өөртөө дүмгүж уулзаж эхлээл баг эхлээд юу нэг айгүй тийм гоё даруйхан хитаахан эмгтэй шиг байсан чинь баг жүжгэлж исэн бахта ийм хүн байсны өстой мэдсэнгүү гэж бодоол бүр гахаал заас юу вэ гэж бодоол хаяа гэж бодсон. Тэг Кари ажилласаа болоод төр Дэйвинд байж байх хугацаанда бол нөх хүү Максига ээж аавандаа байлгаж исэн. Тэг шинэ ажилд ороод цалин их өндөр авдаг болсон болохоор юу нүхүүдээ хоёлоо одоо өстой сайхан амьдрал амьдралаа өөрчлөн хүүдээсээ бүхэл сайн сайхан зүйлийг хийж өгнө гэж байнга ярьдаг. Тэг хүү нь удахгүй ахлах ангид орхож исэн болохоор баярлалаа. Тэгэл ер нь тэмцээ мэмцээ сургууль дээр болж байгаа активитигээл бүгдээг нь ирж үзэл дэмждэг. Гэвч сүүлийн үед ажил орсоосоо хойш бас нөгөө Дэйвлөө уурлаад мессеж бичсэн яг тэр үедээ ээж рүүгээ бас мессеж бичсэн. Тэгээ би Канзас хотод ажилд орохоор болчлоо. Би ингээм амьдралаа шинээр эхлүүлнэ гэд бичгээр нээж мөр гинт бүр юу алуу энэ ч сайхан өөр ажилд орсон мэснэ. Шал өөр Канзасгийн хотод ажилд орсон. Дээрэс нь одоо хүүгээ ингээд орхоо явцсан гэд гахаад хүүгээс нь асуусан чинь оо ээж нэрээ Канзасын нэг газар ажилд орохоор өргөдөл гаргасан дээ тэр нь аваад орохоор болсон юм байлгүй гэд хэлсэнд ер нь л ээж нөгөө ямар сонио тэгээд бас нэг эмээ уухгүй болохоор өвчнө хөдөлсөн бахтаа гэж ер нь гахаал тэгэл за одоо удахгүй ахыхын нь хурим хитгэн өнгийн дараа болох гэсэн болохоор хурим дээр нь уулзаад ярилцаа гэж бодсон.
Гэтэл хэдэн өдрийн дараа босон ахынхаа хурим дээр Cari ерөөсөө ирээгүй, тэгээ бүр хинрүүнч ирч чадаагүй, ингэсэн тэгсэн гэсэн ямар ч мессеж бичиж залгаагүй, тэгээ бүр баярч хүргээгүй. Тэгээ ээж нь бүр шууд л яагаад ч угаасаа Cari ингэ хүн биш, тэгээд дээрэс нь хүүтэйгээ жарахгүй, бид нартай ч холбоо арахгүй, ээжтэйгээ бол өдөр болгон уцаар ярьдаг. Гэтэл ерөөсөө ингээд таг болоо, дээрэс нь өөр газар ажилд орчлоо гэд тоним яриад байхаар нь шууд цагдаад алга болсон гэдэл гаргасан. Үргэлөө гаргаж байхдаа цагдаа нарт хоёр туул сэтгцэн эмгэхтэй сүүлийн үед эмээ уухгүй байсан гэдгийг нэг хэлсэн чинь шууд л цагдаа нар амир өөрчлөгдөв. Өө тэгвэл зүгээр хаа ийм өвчтөн юм чинь гээд гинэс өвчнөө хөдөлж ийш тийшээ ганцаараа байх гэе явцсан байх. Тэр чинь бас нас бит хүрсэн эмгэхтэй хүн тэ удахгүй хүрээд өгөхөө гэж шууд тоолгүй орхидог. Тэгээ дээрэс нь Cari бүр яг таг болоогүй уцаар мессеж бичээд хүмүүстэй холбоотой байгаад байсан болохоор бүрч түүнийг зүгээр л хаа нэгтээ байгаа бахал гэсэн тийм хариу өгсөн цагдаагаас. Тэг хоёртойс сэтгцэн юм ихтэй хүмүүсийг бол та нар мэдж байгаа штэ. Одоо хитгэн хором энэ дэлхийн одоо хамгийн жаргалтай хүн байж байгаа л гинэ тогтсон маш хүчтэй сэтгэл санаагаар унаал юу чиг сонирхох уу болох. Тэгэл ер нь маш тогтөргүй сэтгэл санаагаа хэцүү байдаг. Тиймээс ээж нь ч гэсэн ер нь өмнө нь Cari хэдэн 7 өнөөр үсэ хинтээ жарахгүй гэрээсээ ч гарахгүй байгаад байсан үе байсан болохоор за ер нь жоохон хэцүү байгаа мэн да гэж бодоод ер нь бол толгоёо амрах гэд ийш тийшээ явцсан ч юм болов гэж бодоод ямар ч лээс эргээд хүрээд ирэхийг нь хүлээ гэж шийдсэн. Ингээд 11 сарын 13-нд Дэвтэй янз бүр болсноос хойш хэдэн 7 өдрийн турш хэдэн зуун мессеж бас хэдэн зуун имэйлүүдийг Дэвлө явуулчихсан бүр бүгдээрээ дандаа би чамайг үзээд чинь хүүгээ амтан гих утгатай тийм сүрдүүлсэн дээрэс нь бүр ингээд мөрдөж мөшгснөө хүртэл хилээд байдаг. Байгаль би чамайг ажилч байгаа шүү, араа мэдэрээ огчин шүү, чамайг тайван байлгахгүй зовоон хүүхэмсэг амтан гих мэтчлэн бичээд бахаар нь Дэв бүр хит хит удаа уцныхаа дугаарыг сольсон ч яаж ч мэдээд байгаа шууд тэр шин дугаараа нь олоод дахиад мессеж явуулаад байдаг. Дэв хэлэхдээ бүр өдөрт доотлол нь 60 мессеж, 60 имейл гэж бодтоо. Тэгээд цонхны чинь гадаа байна. Чи цэнхэр цамцтай хөлөө ачсан зүрт үзээ сууж ин тээ гэж бичгээд Дэв өөрөө харахад яг л тгээ сууж ирсэн. Тэгэхээр үнэхээр намайг дагаад мөрдөд ажиллаад байгаа юм байна гэдэг нь мэдсэн. Би чиний цонхны чинь гадаа чамайг шитэд зогсох миний бүр хамгийн дуртай хийх зүйл штэ гэж хүртэл амар бичээл. Дэвэрс зогсохгүй Дэвийн нөгөө нэг хаяа явуулддаг лиз гэд эмгтэрүү хүртэл бүр маш олон мессежүүдийг явуулчихсан. Тэгэл чи миний залуугаас хол байхгүй бол би чамайг алье шүү, хүүхдүүдийг чи алье шүү, би чиний амьдралыг ч гэсэн оронгоор нь эргүүлэн шүү гэж мессеж бичээл, имэйл хүртэл бичдэг. Тэгэл Дэв лөө өөчний тэр уулздаг эмгтэй ч гэсэн гашин царайтай бүдүүн үнээл байдаг. Бидэнд туслаа тэр амиа оролцохгүй байхдаа тээ гэл тэгснэ. LOL гэж бичиж мичээл. Тэгээ Лиз бүр шокнд орж Дэв л өгөөшөө юу юм ихтэй надруу ингэж бүр амар амар бичээд байгаа юм бэ гэхэд нөгөө Дэвийн гэрийн гадаа хонголт хажуугаар нь зурсан юм ихтэй гэд хэлэхэд бүр маш гайхааш намайг яасан гэж ингэж байгаа юм бол салцсан бол тэгээд яагаад 50 орхихгүй байгаа юм бол гэж уурлал. Дэв ч бүр ингэж ийм онцгүй үнтэй уулзсанаасаа болоод өөрөө ч бас бусдыг ч ингэж стресстүүлж зовлон унгааж байгаа да. Лизэс маш их санаан зовж уурчлалт гуйсан. Лиз Дэв хоёрын хувьд хэдэн сарын турш яг тогтсон харилцаагүй бүр нэг хаяа яа уулзаж болол хоёр талдаа өөрөөр хүмүүстэй уулзаал нэг нэгэндээ нэг тийм боддгоо харьцаатай байдаг. Тэг яг энэ Каригийн дайралтын үеэр бол нэг нэгэндээ нилээ ойлгож ярилцдаг болсон. Тэг ойр орхон уулзаж улам л тотон болцоож исэн. Тэг удалгүй Лиз нэг өдөр гэртээ хүрээд ирсэн чинь гаражиг энэ хин нэгэн бүр буулгаад ханан дээр нь бодож хуршигчээр Дэвийн биеийн үнэлгч гээд томор биччихсэн байхаар нь цагдаа дуудаа шууд л Cari Farver гэдэг юм эмхтэй одоо миний уулздаг залуутай 27 хоног уулзч байжгаад салчаад надруу бүр ингэж муха муха мессежүүдийг өдрийн турш бичдэг ээ дарамтлалтай алан талан гэдгийг бүгдийг нь хэлээд Cari цагдаад мэддэж бүр өргөдөл гаргасан яг өөрийг нь сүрдүүлдэг гэж ингээр Cari-г одоо яг хоёр өөр хотод хоёр өөр шалтгаанаар хайж эхэлсэн гэсэн үг. Нэг нь Омахад л хүнийг дарамтлж мөрдөж мөшгөж байгаа хэрэгээр нөгөө нь Айовад сургуу алга болсон гэснээр. Тэгээд энэ хоёр хот бол яг хоорондоо 2-3 цагийн зайтай тийм газрууд. Тэгээд Cari-ийн галзуурлал бүр ингээд ганц Дэв Лиз хоёроорч зогсохгүй Дэвийн танилцах сайтаар танилцаж уулзсан, харьцсан эмэгтэйчүүд Facebook-оор хүнтэй харьцах юм бол ер нь бол Дэвийн амьдралд гарч ирж байгаа бүх эмэгтэйчүүдтэй хардаж, үзээ ядаж хараадаг. Тэгээд Дэвийн Facebook password одоо юу гэдэг хамаг юм нь олоод мэдсэн байх юм шиг ингээд ерөөсөө Дэв өөр хүүхэнтэй уулзсан бол бүгдийн мэдээл тэр хүүхэн рүү дайрал өгдөг. Дэв рүү амар мухагаар янз янзаар бичээл байж өгдөг.
Нэг өдөр Дэв гэртэ ирсэн чинь гэрийнхэн гадаа нь Cari-ийн машин байж харна. Шууд бүр айгаал за энэ ч одоо юу хийх гээд байна гэд цагдаад мэдээдээд цагдаанаар бол Cari-г угаасаа нөгөө лиз өргөдөл гаргацсан учраас хайж байгаа штэ. Тийм болохоор эд мөрийн баримт болгоод ямшлисэн машиныг хураад аваад явдаг. Тэгээ машин нь бол нэгдсэн чинь тийм сүйдтэй сэжтэй гэсэн зүйл ерөөсөө байгаагүй. Цагны жижигхэн савтай гааны гадна нэг хүний хурууныхээ байсан. Гэхдээ тэр нь Cari-гийнх биш, бас цагдаагийн системд байхгүй хүнийх байсан. За үүнээс хэдэн сар өнгөрлөө. Нөгөө сүрдүүлж хараадаг нь бүр яг хэвээрээ Liz Dave хоёр хамтдаа байж хах төрсөл бүр ингээл зэрэг зэрэг мессежүүд нар араасаа ирээл сүултээ бүр тэр хоёр Crazy Cari гэд нэр өгчихсөн. Тэгээ нөгөө галзууч нь одоо бичиж чинь өө нөгөө галзууч нь залгах чинь ингээл ярьж яадаг дүүжирчихсэн. Тэгээ дэглөө бүр би чинь зүрхлөө чинь хутгалмаар байна. Бас нэг өдөр машины багаж анд яг Liz гэж харагдахаар нэг эмэгтэй хүлээд зургийн явуулаад би түүнийг барьцаалчихсан. Хэрвээ чи Лизэг авармаар байгаа бол түнлөө залгаад бүдүүн үнийн минь чамаг үзээ ядчихна гэж хэлээд сал гэхэд бол Дэв бүшүү сандраа Лиз рүү залгаад хүчээ зүгээр үгэд тэгэхэд өө би зүгээр яасан гэдэгэд санаанаа амраад бүр үнээс хойш Cari-г бол бүр үнэхээр галзуу юм байна. Бүр юу ч хийхээс буцахгүй солиотой юм байна гэж бүр итгэсэн. Хэдэн сар өнгөрцөн штэ. Тэгэхэд мэдээж Cari-гийн бол гэр бүл омхад бол ийм зүйл болоод байгааг юусэн мэдээгүй. Тэгэ цагдаанаар бол нөгөө уг нь өөр хотод яг Cari-г яг ирэн сөрөглөгдөж байгаа гэдгийг мэдэх боломжтой. Гэвч яг түүнийг сургуу алга болсон гэж хэдий гэрээс нь мэдгдсэн ч гэсэндээ яг ийм өвчтэй тэг өөрө гэрээсээ яваад өччихсэн бах гэж бодоод юусэн түүнийг дөрөвтэй хайж сургалж яваагүй. Тэгээ Cari-ийн гэрийнх нь ерөөсөөл зөвхөн мессеж өчөөд ерөөсөө залхахаар цаахгүй ярихгүй байгааг үзээд энэ бүр яг үнэхээр Cari мөнөө биш гэж бүгд гайхацгаажсэн. Тэгээ бүр хамгийн ачгалтай байсан зүйл нь хэдэн сарын хугацаанд чинь Cari-ийн төрсөн өдөр, хүүгийнх нь 15 насны төрсөн өдөр, тэмдэглэлт баярууд, шинжил, аавынх нь бүр оршуулга хүртэл болоход Cari ирээгүй. Тэгээ оршуулганд ирээгүй дээ зүгээр гэрийнх нь луга очиж чадаагүй уурчлаарай гэсэн мессежэл явуулсан. Эргүүлээ залхаар юуос уцаахгүй би уцаар ярмааргүй байна би бэлтгэлгүй байна гэлээдэг. Дээж нь үнэхээр чи миний охин муу юм бол зүгээр ядаж хитгэн секунд уцаа аваад өөрөө гэдэг мэдэгдүүлч хэрвээ тэх юм бол би чамаа тайван байлгая чи хүснээрээ толгоёо амрааж авч яагаад ирээ гэд тэгсэн чисэн Cari юуосоо ярьдггүй. Тэл эргүүлээл бүр ээж рүүгээ ямар ядаргаатай юм бэ би хинтээ ч ярмааргүй байна та ер нь их муу ээж намайг үрэлж цахирч зандардаг би өөрийнхөө амдрмаар байна зүгээр тайван орхиодох гэх дээж нь бол хүрхий гомдол хахаал яха мдэгүү. Тэ бас Cari сайн аз руугаа би хитрхэн удаан явлаа. Тэ одоо эргээд очиход баг бэлэн болчихно гэд хэлсэн чинь найз нь өө тэгэлдээстэ хүрээдэр хойлоо уулзчих чи хаанаа ингээл тэгэхэр өө би энд байна. Уулзгийг ингүүт тэгээ тэгээ гिचэнгүүтээ яг сүүлийн мөчөд өрөөсөө уулзахгүй ямар нэгэн шалтгаан хэлэл алга болчтөв. Cari явснаас 5 сарын дараа нэг эрэгтэй ээж лүн залхсан. Залгаад охин чинь нэг орон гэргүй хүмүүсийн хорогдох байранд байна гэхээр нь цагдаа нарыг даваалаад оцсон боловч байгаагүй бас л худлаа болж таарсан. Тэгээ нэг өдөр Cari-гийн хүн Facebook-оор ээж лүгээ сайн уу гэж бичсэн чинь өө миний хүү сайн уу гэд эргээд мессеж чсэн. Тэгтэн одоо яг нөгөө ээж хүн хоёрын л мэдих тийм гурван асуултыг асуусан. Багын найз минь нэр юу вэ? Миний мэдл нэр юу вэ? Гэсэн тиймэрхүү асуултуудыг асуусан боловч эргээлээд хариу бичээгүй. Тэгснээ удалгүй Facebook дээрээ би бүгдэд өөрийгөө батлах гэж хангалттай хичээлээ надад итгэнүү байна уу та нар өөрөө мэд. Ингээс өөр арав байхгүй надад хэцүү байхт чинь тайван байхгүй юм. Би насанд хүрсэн хүн гэрээсээ явнуу байна. Та нарт юу ямар хамаатай намайг 50 орх гэсэн тийм амар урт постыг оруулсан. Тэгэхэд бүр бүтээрээ гахаал нь өдөө яагаад ирэхгүй юм бол яагаад уцаа ахгүй юм бол гээл бүр цагдаа нарт хилээд хөдөлчихгүй өөртөө хай гэхээр хаанаас ч олж чадахгүй. Ингээл ерөөсө хүлээхээс өөр арав байгаагүй. За энэ бүхэн үргэлжлээ 9 сар өнгөрч жоохоод нэг өдөр Liz Dave-ийг бүр маш их сандарчсан хүрээд иргээд ярьдаг. Тэгээ яаралтай уцсан юм Liz-ийн гэрт нь гал гарсан байсан ба азар Liz болоод хүүхдүүд нь бол гэртээ байгаагүй болохоор зүгээр гэвч Liz-ийн тижээвэр амьтад болох могоо, муур бас хоёр нохоо нь бүгдээрээ галт шатаад насварсан байдаг. Тэгээ цагдаа нар Liz-эс яг юу болсон талаар бас хин ингэсэн байж болох вэ гэд асуусан чинь ер нь бол Cari Farver гэж нэмэгтэй байгаа над руу бүр хідэн сарын турш ингээ бидний дарамтлаж байгаа алан тайл нь хүүхдүүдтэй чи ална гэсэн ийм мессежүүдийг явуулдаг гэд бүх зүйлийг нь хэлж өгсөн. Тэгээ Дэйвийн хувьд ч гэсэндээ бүр Liz-ийг маш их өрөвдөжсэн. Тэгээ бүр үнэхээр өөрөөс нь болоод хүүхдийн эмэгтэй гэрийн тэжээвэр амьдтуудаа гэр орондоо бүр маш их хохирол амссан гэл сэтгэлээр унаал бүр аль болох Liz-д бүр ингээ хань болохыг хичээжсэн. Тэгээ энэ гал гарсны дараа 2 сарын дараа
дээвийн ажил дээр бас л одоо нэг хүн ажлынхан бүр гадаа нөө цацардаг будгаар дээв эмэгтэйчүүдийг зодддаг гэдэг аймагт томор өчсөн байдаг. Тэ бүр дээв бүр цөхрөнгөө бараад үнэхээр энэ бүгдээ цалхаад яхааж мэдхгүй хоёрхан 7 хоног уулцсан эмэгтэйнүүдээ өөрийг ийм урт хугацаагаар сүрдүүлж тайван байхгүй ийм зүйл хийж агаад бүр айж сүултээ өөрийгөө хамгаалахаар юмыг яж мэдхүүгээд буу бодолтож авсан. Тэгээ энэ бүх зэйл яг 11 сарын 13-нд Cari яваад эхэлсэн. Гэтэл яг өвнөөс яг жилийн дараа 13 оны 11 сарын 13-нд Cari нөхөртөөгээд хаягдчихсан нэг сонин утганы зураг явуулаад би чамайг мөрдөж мөшгдөг гэсэн утгатай цахаа биччихсэн имэйл явуулсан. Тэгээ нөгөө сүрдүүлэх нь бүр улам л нөгөө уулздаг мэтэж өдрөө бичдэг. Дээрээс нь бүр нөгөө айл хэдийн саалчихсан. Хоёр хүүхдийнхээ нээж нөгөө Эми Флора гэдэг эмэгтэйг нь хүртэл сүрдүүлж эхэлсэн. 2014 оны 1 сард Дэвийн бүр нэг багын эмэгтэй найз Хайдер гэдэг эмэгтэй өөр хотоос түүнээр зочилж ирсэн. Тэгээд тэдний гэрт нь байж хаад бол өдөр тийшэн Дэвийн утас бүр ингээл тасралтгүй дуурал мессеж ирээл дуудлага ирээл гэсэн. Тэгээ байжснаа орой болоо тэднэр нүү унтчихсэн чинь гинт бүр нэг буун дуу шиг айгүй чанга тэмээ гараад очоо харсан чинь Дэвийн ойлгох нь өрөөний цонх руу хүн тоосоо шийдсэн байдаг. Тэгээ Дэв шууд цагдаад удаад бүх зүйлийг хэлсэн. Дээрээс нь нөгөө Лизиг бас ямар нэгэн зүйл болцсон байхаа гэж өөртөө шууд найз нөгөө Хэдрэгээ давуулаад Лизинг гэрлөө утсан. Утсан чинь харин ашгүй Лиз бол зүгээр ээжсэн. Тэгээ Лиз шисэн яг өөрийнхөө юу тулаад явж байгаа гэдэг маш сайн мэддэг бол энэ хоёр бол би биенийхээ арийг маш сайн хамгаалах гэж үздэг. Тэний энийг ойлгодог. Тэгээ тэр хоёр бүр одоо тий энэ үнэхээр биднэрт маш их дарамт олж байна. Энэ эмэгтэй бариад хориод өгөөч. Энэ бүх зүйлээ дуусгаад өгөөч гэж одоо цагдаа нарт олон удаа очиж хэлж мэдгдсэн боловч Cari олдохгүй. Тим дээрээс нь цагдаа нар бол бүр яг тэмд өртөө юу ч хийж чадахгүй байсан болохоор тэр хоёр баг энэ амьдралтайгаа эвлэрэл явахаас өөр арга байгаагүй. Ингээд Iowa-д Cari-г сургуу алгуулсан гэсэн хэрэг бол ерөөсөө тоож нарийн мөрдөхгүй байсан юм хэргийг тухайн цагдаагийн хэлсэд ажилладаг байсан Ryan Avis болоо Jim Dowry гэх хоёр мөрдөгчөөд бол ерөөхдөө сонссон. Тэгэд маш сонирхолтой санагдсан яа тэгэхээр зүг зүгээр энгийн тэг маш хүүдэй халамжтай ганц би ээж гинтл сургуу алга болоод одоо бүр ингээи 2 жил гарын өнгөрцөн байгаад хинч яг дөрөвтэй зүйл хийгүү байгаа болохоор дараасаа яг энэ хэрэг мөрдөж болох уу гэж асууж байгаа зөвшөөрөл аваад яг гардаж ажиллаж эхэлсэн. Джим болохоро Cari-г нас барчсан байж магадгүй гэж мөрдөж, харин Ryan болохоро амьд байгаа гэдэг нь ерөнхийдөө батлах гэж мөрдөж эхэлсэн. Ингээд хэргийг дааж аваад шалхахад бол Cari энэ 2 жил гарны хугацаанд ерөөсө банкны картаа хэрэглээгүй ямар ч одоо өөрийнхөө санхүүтэй холбоотой мөнгийг ашиглаагүй байгаа Cari бүр гайхсан. Тэгэд хаа нэгтээ за явлаа гэж бодход ч нь ядчил идэж уун те байр ажил төрөл гээд бүх юм нь одоо уг нь бол хайвал мэдэгдэн гэвч ямар ч тийм ор мөр байгаагүй. Гэрийнхэнтэй ярихад бол ерөөсөө Cari-гийн бичдэг хим маягаар мессеж бичдэггүй алдмааргүй тийм сэнсэн өгнүүдэг амархан өгнүүдэг хүртэл маш алдаатай бичдэг гэж ер нь бүгдээрээ л энэ яагаад ч ер нь бол Cari яг энэ утсын танаас мессеж хийж байгаа хүн биш аха гэж бодож исэн гэдгийг хэлсэн. Тэгээ цагдаагаас бол bipolar disorder-тай болохоор наадмын ч өөрөө ийш тийш явцсан баха гэдсэн шүү дээ. Харин энэ хоёр хэлхтээ bipolar disorder-тай маш олон хүмүүс идэг. Эмээ ууж байгаа, эсвэл эмээ зогсоосон ч гэсэндээ бүр ингэж удаан хугацаагаар таг сургуу болно гэж бол бас бид нар бол бодохгүй байн. Тэгэхээр түүний хэргийг бол мөрдөж түнд ямар нэг зүйл тохиолдсон яасан бэ гэдэг нь бол мэд хэрэгтэй гэж мөрдөжсэн. За Cari-гийн age Nancy бол охиндоо ямар нэг зүйл босон гэж бүр ингээл цаанаасаа мэдрээд өчнөө цагдаа нарт очиж хэлээд охины минь хаагаад өгөөчээ түнд ямар нэг зүйл болцсон байх үү гэд хэлсэн боловч өрөөсөө хөдлөөгүй. Тэгэд яг энэ хоёр мөрдөгч яг түннэр ирээд те би танд итгэж байна. Охинд чи ямар нэг зүйл болсон байж магадгүй. Тэгээ юу ч болсон бай. Бид энэ хэрэг мөрдөөд яг түүний хаа байгааг олоод хэргийг учрыг тайлах болно гэхэд бол бүр маш баярсан. Бүхэл бүтэн 2 жил гарны дараа хин нэг ингээд охиныг нь хайж ажиллахаар босонд ингээд шалгаж байхад Cari-г алуу болохоос өмнө оخت амьдралд нь ерөөсөй байгаагүй юм хтэй Лиз гэд хүн л алууснаас нөш олон удаа Cari-г цагдаад мэдгэцэн өрөвдөл гаргасан байгааг хараад мэдээж энийг шалгасан. Тэгэд уулзчихсан Дэвис бас мэдүүлэг авахуд бол Дэв яг босон бүх зүйлийг ярьсан. Яг Cari-тэй ингэж танилцаад уулзаад манай гэрээс яг нэг өдөр шууд яваад өгсөн гэд. Тэг өнгөрсөн бараг 3 жилийн хугацаанд Cari-гаас Дэв Лиз хоёрлоо бүр 15 мянган гаруй имэйл,
25,000-аас 50,000 гаруй текст мессежүүд ирсэн байдаг. Нэг өдөр цагдаагийн хэлт дээр Лиз өөрөө дахин Каригийн эсрэг өргөдөл гаргахаар хурж ирчээд явсныг тэр хоёр хүмүүрдэгч хардаг. Тэгэд яг түүнийг явсныхан дараа араас нь гэрлэн очиод нөгөө хоёр мөрдөгчтэй өөрөөд нь гаргасан үргэлтийн дагав ингээд бид нэр ирлээ. Тэгээ яг юу басан талаар хэлээч гэхэд Cari Farver гэдэг эмэгтэй ингээд хэдэн жилийн хугацаанд намайг ингээд сүрдүүлж байна. Миний уулддаг найз залуугийн экс нь байсан гэд хэлсэн. Тэгэхэд бол нөгөө мөрдөгчнөр Cari хин бэ гэдгийг бол сайн мэдчихсэн ч гэсэндээ мдэгүүд өрөөзөлээ. Оо хин гэдэг инэ? Яг юу асан юм бэ? Чи өмнө нь таньдаг байсан юм уу гэхэдчлэн асуулт асуусан. Ингээд ярьж байхад өө би өста ерөөсөө мэддгүү таньдгүй байсан. Хэдхэн секунд л Дэвийн гэрийн гадаа би харж исэн. Тэрнээс хойшланд ерөөсөө намайг сүрдүүлээ салаагүй. Тэгснээ Лиз хамгийн сонирхол хэлсэн юм нь одоо юу нь бодоод байхад бидний сүрдүүлээд исэн хүн Cari биш, Дэвийн хүүхдүүдийн ээж X Эми Флора гэх эмэгтэй юм шиг байна. Тэр хоёр 12 жил хамтдаа байсан. Дээ эргээд Дэвтэй нийлэхийг хүссээ түүнийг хардаад над руу ингээд байгаа бич магадгүй. Ингээд хэлэхээр нь мөрдөгч бол өө тийм үү бид тэгвэл танд энэ олон ирсэн мессежүүд чинь нарийн шалгахын тулд утсандах мэдээллийг чинь татаж авч болох уу гэхэд Лиз зөвшөөрсөн. Тэгээ Лизийн хувьд бол 2013 онд яг энэ хэрэг эхэлж байхад утсандах бүх мэдээллээ цагдаагийнханд өгчээсэн. Тэгээ тэр үед бол угаасаа шууд яг 100% хохирогчийн талаас цагдаа нар хальт шалгасан. Харин энэ удаад бол түүний сэжигтэн байх магадлалтай гэж шалгаж байгааг ерөөсөө мдээгүй. Тэгээд Лиз утсандах бүх мэдээллээ цагдаа нарт шалгуулж зөвшөөрсөн байгаа тохиолдолд бүр түүний устгасан зургнууд мэдээллүүдийг хүртэл цагдаа нар олж авах боломжтой байсан гэдгийг бол бас мдээгүй. Ингээд Лизийн утсыг шалгаж байхад бол мөрдөгчнөр маш чухал зүйлийг олсон бүр энэ хэрэгэ бүдэнгийн нэг оронгоор нь эргүүлэх зүйлс. Каригийн машиныг баримт болгож Дэвийн гэрийн гадаанаас нь очиж хурааж авсан штэ цагдаа нар. Гэтэл машиныхаа зургийг Лизийн утаснаас олсон байдаг. Энэ нь бүр цагдаа нар машины хурааж авахаас сар гарны өмнө. Тэгэхээр Лиз тэр машиныхаа зургийг авсан бас тэр ямар машин гэдэг нь бүр бүгдийг мэдчихсэн. Дээрээс нь нөгөө Дэйло би Лизийг барьчихсан гэдэг хүлээтэй амин скотчсон зургийг явуулсан Каригаас. Тэгэхэд тэр зургийг яг үнэндээ Лиз бүр өөрөө өөригөө хүлээд машиндаа ороо суугаад өөрөө өөрөө тэр зургаа авсан байдаг. Дэвийн утас руу яг Каригийн имейлээс явуулахаас ч юм уу нэг өөрийнх нь утсан дээр авагдсан байдгийг олж мэдсэн. Ингээд ямар ч байсан яг Лиз гэдэг хүн маш сэжигтэй юм байна гэдэг мэдэж аваад бэжэтэл Дэв цагдаагийн хэлтлөө залгаад нөгөө өмнө нь өөрийгөө хамгаалахаар худалдаж авсан байсан буун гэрте ирээ шалгасан чинь байхгүй байна гэд хэлсэн. Тэгэхэд яг нөгөө хоёр мөрдөгч болохоор Лиздээ ярилцаа сууж байхад бас Лизийн өгсөн мэдээлэл нь өө өстө Дэвийн буун алга болчихсон тэр магадгүй Эми Флора гэдэг тэр эмэгтэй нь хулгаасан баха энэ гэд нэг хальт дурдчихсан байл та. Тэгээ тэрийг санангуут агүй сонир сэжигтэй гэжсэн. Ингээд бүү алга болсноос 6 өдрийн дараа буюу 2015 оны 12 сарын 5-нд Лиз гэдэг эмэгтэй хөлөндөө нэг үл таних эмэгтэйд буудалсан гэд хэрэг эхлэхдээ ярьсан шүү дээ. Одоо яг тэр үе дээр иржин. Тухайн үед яг Лиз хүн шарахтаагүйч гэсэндээ цагдаа нарт мэдүүлгээ өгөхдөө намайг миний араас нэг хүн ирж буудчихсан ой модор цухтаад явчихсан гэж хэлсэн. Тэгээ яг ямар хуу хүн байсан бэ гэхэд бол миний араас исэн болохоор би ерөөсө хин гэдгийг мэдгүй байна гэж хэлжсэн нь удалгүй. Ер нь одоо бодоод тахад тэр Эми Флори гэдэг эмэгтэй байх шиг байна. Яг тэр л намайг буудсан гэж хэлсэн. Хэдий одоо бол яг мөрдөгчөөд угаасаа яаж чудсан Дэвэс өмнө буугийн алга болсон гэдгийг тэдэнд ярьжсэн. Тэгээл хэдхэн өдрийн дараа ганцаараа ингээд буудалсан. Дээрэс нь ерөөсөө тэр үедээ цагдаа нар ойр хавар хэрэгтэн хайлтыг явуулсан ч гэсэндээ ямар ч хүн алдаагүй, ямар ч хүмүүс яг тухайн үед цэцэрлэгт хүрээлэнээс гарч явсан, орсон хүмүүс байгаагүй. Дээрэс нь Эмиг ол яг тухайн үед юу хийж байсан гэснийг шалгахад бол шал өөр газар өөр зүйл баттай хийж байгааг нь баталсан. Тэгэхээр ямар ч буруугүй. Тэг ер нь бол Дэв, Эми хоёр хүүхдтэй болохоор хүүхдүүдийнхээ асуудлаар холбоотой байдаг. Тэг үүнээс нь болоод яг тэр хоёрыг Лиз хардаад ингээд одоо Эми л энийг хийсэн, Эми л гэдэл таарад байгаа. Тэг мөрдөгчөд Дэвд бол 3 жилийн турш чамайг сүрдүүлж энэ бүдэ хийжсэн хүн ер нь Cari биш Лиз байх магадлалтай юм байна гэд хэлсэн чи бүр үнэхээр итгээгүй. Одоо ер нь яагаад ингээд тэр сэжигтэй байгаа гэдэг бүгдийг нь хэлсэн чим ер нь л нэлийн магадлалтай болоод явсан.
Тэгэл энэ хитэн жилийн турш би яагаад бүр лизэг гэж юусаа жоохон сэжиглээг юм бэ гэд яаж юм халган байваа гэж гайхаал. Тэгээ би ямар тэнийг юм бэ гэж толгоогоо гашлахш. Тэгээд үнэхээр лизэн бүгдийг арт байгаа бол тээ та нар тэрийг баривчл. Тэгхгүй бол би бүр тэнийг алхад бэлэн байна гэж маш их уурлсан дээ. Ингээл хэргийг мөрдөөд явах тусам Cari алга болохоос хэдхэн хоногийн өмнө лиз дугаараа нууцлаад Cari руу 6 удаа залгсан байдаг. Тэг бас машинаас нь олцсон хурууны хитээ тааруулах гээд лизэс яг мэдүүлэг авсныхаа дараа хурууны хийг нь авсан чинь яг түнтэй таарсан. Тэг Cari-гийн нэр дээр бас 20-30 email нээсэн байдаг. Тэр нь яг тэр хагийг хаанаас нээсэн бэ гэд IP address-ийн хөөгөөд явхад бол лизинг гэрээс байдаг. Тэгээ Дэви хувьд бол листтэй хамтдаа ингээд яг сууж байхад тэр хоёрын утанд нь зэрэг зэрэг Cari-гаас бүр нөгөө сүрдүүлгийн мессежүүд ирээд идэв гэсэн. Тэгээ тэрийг яаж хийдэг гэсэн чинь лиз мессежээ бичиж бэлдээд яг хизээ явуулах скежюл хийждэг тийм аппликейшн байдсан байл та. Тэгээ утандаа тэрийг суулгаад Дэвид ер нь бол өөрийгөө ерөөсөө сэжиглэгдэхэргүй яг хамтдаа байж хата тэр мессежүүдийг явуулахар тохируулчдаг байсан болохоор огт сэжиглэгдээгүй. 3 жилийн турш ер нь ойролцоогоор 100-аад мессеж өдөртөө ирдэг гэсэн гэхээр шинжээчнэр хэлэхдээ лиз ойролцоогоор 7 хоног 40-50 цагийг ингэж имейл мессеж бичгээд бас Дэвийн араас мөрдөхөд зарцуулагдана. Тэгээ бүхэл бүтэн ер нь бүтэн цагийн ажил хийж байгаадаа ер нь нэг адилхан тийм их цаг зав орхоор ажилтэй бүр ингэтлээ галзуурлаа энэ бүх одоо цаг заваа ийм зүйл хийхэд зарцуулдаг байсан байгаа. Ингээд лиз яг өөрөө өөрийгөө буцнаас 2-7 хоногийн дараа би энэ нэлийн дээрсээ дараа хилтээр түүнийг одоо мэдүүлэг авахар дууцсан. Тэд мөрдөгч чиний өгсөн үргэлтлийн дагуу бид Cari гэдэг эмэгтэйг бол хайж байгаа. Гэтэ сайхан бид түүний бараг өгсөн гэх баталгаа болохоор тийм нотлохоог олсон. Чи түүнд ямар нэг муу зүйл хийсэн байх магадaltaа хин нэг нь мэдхүү гэд асуусан чинь би түүний юроосо танихгүй. Гэхдээ миний бодлоор Дэвийн Эми гэд экс эмэгтэйг аягуулал хардаад тийм зүйл хийсэн байж магадгүй л гэж хэлсэн. Тэгэхээр мөрдөгч нар бол угаасаа лиз албар хамгийн сэжигтэй хүн гэдэг мэдчихсэн гэсэндээ түүнд яг өөрт нь бол хавх тавиад хэрвээ чи үнэхээр одоо Эми Кавид ямарваа нэг зүйл хийсэн гэж баттай мэдэх тийм нотлохоо ч юм уу тэгээ түүнээс ирэх мессеж ч юм уу тийм хүлээж авах юм бол бидэн лөө шууд мэдээ дээрээ тийжээж яг түүнийг үнэхээр хэрэгтэн гэдэг бид нар батлаад энэ хэрэг аль биесээр нэгээд яг шүүхүүд өгөх боломжтой болно гэд хэлээд явуулсан. Ингээд явуулсан чинь лиз бүр хитгүүдийн дараа нь Эми надлав. Би чамаг Дэви амьдралаас хол байлах гэж чамаг паркэд суучихт нь буудсан. Тэгээ би бууга устгахчихсан гэсэн ийм имейлийг над руу явууллаа гэж цагдаа нарт үзүүлдэг. Тэгэхээр нь өө бидэнд одоо энэс илүү ялангуяа Cari тэр одоо ямар нэг зүйл хийсэн гэсэн тийм баталгаа дээрэс нь яг Cari одоо хаана байгаа тал дээр нарийн тодорхой мэдээлэл хэрэгтэй. Хэрвээ чи Эмигээс тэр мэдээллийг авч чадвал бид түүнд яг хэрэг үсгэж чадна гэж хэлсэн. Тэгсэн чинь лиз бүр дахиад хитгэн өнгийн дараа би түүнээр хилүүлч чадлаа гэд өөр нэг имейлээ тэдэнд үзүүлсэн. Тэр имейл нь нэлээд тийм урт байсан болохоор ерөнхий утгын л хэлээ. За тэр галзуу Cari-тэй анх уулзахад Дэвийн талаар тасралтгүй надад яриад байсан. Над руу дайрахт нь би эргүүлээд хутгатаа дайраад цээж гидсний хэсэгт нь 3-4 удаа хутглаад алчихсан. Алсныхаа дараа цогцгийн шатаагаад хогнооттой хогийн ууданд хийгээд байлгаж агаад Дэв тэр хогийг мэдлгүй надад тусалж хайж өгсөн гэсэн тийм утгатай имейлийг авчирч өгсөн. Ингээд ямар ч хэлсэн лизэн авчирч өгсөн энэ имейлүүдийн баримт болгоод хадгалаа лгаа. Тэгээд энэ хөргийн мөрдчихсэн хоёр мөрдөгчийг лизэг улам шахаанд оруулах зорилгоор хамгийн одоо яг өөрийнх нь анхаарлаа хандуулж байгаа зүйл бол Эмитэй Дэвийг хардаад байгаа штэ. Тэнгүүт нь хэрвээ Эми Дэв хоёрыг эргэж нээсэн бас дээрэс нь хамтдаа амьдарч байгаа гэж бодох юм бол лиз бүр галзууртлаа уурлаад одоо ямар нэг өөрийгөө барьж өгөх зүйл хийх байхаа гэж төлөвлөөд Дэв Эми хоёрыг хамтдаа нь амьдруулж эхэлсэн. Ингээд энэ жүжигэнд нь бүр итгэсэн лиз мөрдөгч рүү залхаал уйлж хайлал бүр Эмигээ дэмгтээ намайг буудаж Cari-г бүр алсан хүмүүсийг сүрдүүлээд байхад та яагаад та нар түүний байршлахгүй байгаа юм бэ? Яагаад тэр шоронд орохгүй байгаа юм бэ? Бүр Дэвтэй хамт амьдраад байжтэй. Яагаад тэр өөрөөхөө бүр үннээ битсэн имейл байгаа тахт чинь та нар байрч чадахгүй байгаа юм бэ? Яагаад вэ гэж бүр гомдолж гарсан.
Тэгэхээр мөрдөгч бидэнд бүр ингээд баттай яг түүний байрвчлах илүү дэтал хэрэгтэй, нотолгоо хэрэгтэй. Ялангуяа Cari-г үнэхээр алсан гэх зөвхөн алуурчны мэдих тийм мэдээлэл байх юм бол бид шууд байрвчлах чадна гэд хэлсэн чинь дахиад лиз хэдхэн өдрийн дараа нь Эмигээс нотолгоо болох надад имэйл ирчлээ, би түүнийг хилүүлж чадлаа гэд авчирсан. Тэгээ тэр имэйл нь болохоор би үнэхээр Cari-г алсан, өөрийнхөө машин дотор алсан гэсэн имэйл байдаг. Ингээр болоо дахиад ингээ илүү мэдээлэл гараад ирж байгаа шүү дээ. Тэгээд цагдаа нарт бол аль хэдийн Cari-гийн машин байсан. Тэгээд өмнө нь хоёр удаа нэгсчихсэн өөр нэг сүртэй юм олоогүй ганцхан лизийн хурууны хэл байсан шүү дээ. Тэгээд энэ удаа гурав дахь удаагаар шалгасан чинь машины зорчигчдын судлын сандалны яг юм нөө давхар судлын бүрээснийхэн доор нь цусны тол байгааг шинжилгээнд явуулсан чинь Cari эмэгтэй болохыг нь баталж чадсан. Ингээд ер нь бол лиз ол те бүр ингээд хэрэгтэн сэжигтэй байх нь бүр маш олон баталгаанууд, нотолгоонууд ер нь байгаад байсан болохоор түүнийг цадаан хэлц дээр яг мэдүүлэг авъя гэж дуудаж ирээд ярилцчихтай яг түүнд яг энэ бүдгийг үннээ хэлсэг өөрөө сэжиглж байгаа гэдгийг. Cari-ийн машин дотроос чиний хурууны хэйг олсон. Cari-г алуу болох үеэр чи түүнлөө 6 удаа залгсан байсан. Cari-ийн нэр дээр нээсэн 230 имэйлүүдийг нарийн шалгаад танай гэрийн IP address гарч ирсэн гэл хэлэхэд бол бүр ерөөсөө би тэр имэгтэй чинь танихгүй, хэдхэн секундэл зурсан, утасны дугаарыг мэдгүй, машинд нь сууж байгаагүй, бүр машин руу ойртож байгаагүй гэл бүр ингээл ерөөсөө сийхгүй огт үннээ хэлэхгүй болцаарууллаа лсэн. Тэгээ бүр манай гэрт ч интернет хүртэл байхгүй гэл. Ингээ түүнийг байцаалт өгж байх зуур нь мөрдөгчд айл хэдийн түүнийг гэрт ишлэхийг зөвшөөрлөгийг аваад хийжсэн. Тэгээ гэрээс нь олсон хоёр зүйл байгаа. Тэр нь Cari-гийн хоёр камер. Тэгэхээр ер нь бол Cari-г алчаад ч юм уу, алхаас өмнө ч юм уу Cari-гийн гэрээс нь хоёр камерыг нь аваад лиз энэ олон жилийн турш гэртээ хадгалж исэн байдаг. Тэгээ Cari-гийн камерыг нь шалгасан жаа Cari нас бархаасаа 2 өдрийн өмнө өөрийнх нь машин дээр нь хин нэгэн шүршдэг цагаан будгаар бүр ингээд баахан ингээд шүршээ ядсан байгааг бичлэг ингээд хийчихсэн мэсэн одоо би энд ингээд амьдртай миний машиныг хүн ингээд цагаанаар будцсан байна гэд бичсэн. Тэгэхээр энэ ер нь бол бас л яг лиз түүний машиныг нь ийм болгосон байхаа гэдэг. Ингээд энэ бүх нотлог баримтуудыг үнслээд яг Лизаг Альбиосор Cari-ийн хүлд буруутай гэж байрчилсан. Гэтэл яг түүний баригдсны дараа цагдаанаар бүр хамгийн чухал нотлог баримтыг оосон. Тэр нь цагдаанаар Дэвтэй ярилцж байгаад агуулхад нэлээ олон ээ зүйлсээ хийдэгэснийг нь мэдээд тэг юмэгэж мэдгүй бас энэ хэрэгт тус болохоор сэжигтэй ээ зүйл олдох ч юм илүүгээд нэгжж байгаад нэг SD карт одоо санах ойн картыг олоод шалгасан. Эхлээд дотор нь бол юуч байгаагүй, гэхдээ яг устгацсан байсан бүх файлуудыг нь сэргээсэн чинь лизийн утсан дээр байдаг байсан маш олон зургууд байсан, бүр зөндөө олон селфи, тэгээ бүр тэр олон зургууд дунд нь нэг зураг байсан нь швэстэй хүний хөлний зургийг олдог. Тэгээ бүр зүгээр ч хөл биш, бүр ялцарч яваа, ер нь бол өгсөн хүний хөлний зураг байсан. Тэгээ сайдар шалгаад үзсэн чинь швэс нь Cari-ийн зүүн хөлн дээр байдаг яг швэстэй адилхан байсан. Cari-гийн шивээс нь болохоор хятад ханзаар ээж гэсэн үг байсан. Ийхүү яг энэ зураг бол энэ хэргийн одоо хамгийн том нотолгоо болж өгсөн. Делизе удаал бүр үнэхээр амжилттай, түүнийг алаа зогсохгүй өөрөө өөрөө дараа нь харах гэж ч юм уу, яагаад ч авсан ялцчихсэн цогцсныхын зургуудыг авцсан гэхээр ийм одоо хангалттай нотолгоонууд бол байгаагүй бол Лизиг шүүхэд энэ бүдгийг хийсэн гэдэг батлаг бол маш хэцүү юм хэрэг байсан. Тэгээ та нар бүр бодтоо ингээл яаж ч бодсон хүн өөрөө өөрийгөө буудаж, гэртээ гал тавьж бүр тижээвэр амьдтай бүгдийг алаад өөрөө өөрлөгөө бас бусад руу 3-3 жилийн турш өдөр болгон хэдэн зуун мянган имэйл мессеж идрийг бичдэг, байнга Дэвиг мөрдөж мөшгөж араас нь сүртүүлж, гаднаа бол Дэвийн нүдэнд бол тэ хоёлоо хаяа уулздаг, гүнзгий харилцаагүй ч гэсэндэ хоёлоо уулцсан хിവэр байхад бол надад ямар ч асуудал байхгүй гэсэн царай гаргадаг байсан хэрнээ бүр ингтлээ Дэвийг харддаг, бүр ямар гэчи хүнээс бүр ийм бодол төрөхгүй дээ. Тэгэд ингээд 2017 оны 8 сард болсон шуухурлаар бол Лиз буюу Шана Элизабет Гойо гэх эмэгтэйг бол түүнийг буруутаа гэдэг нь яг альбиасаар тогтоогоод түүний насаар нь 20 дөрөх ялыг өгсөн.
Тэгээ хөргийг Cari-гийн гэр бүлийн хувьд бол мэдээж энэ бүдгийг мэдээд маш хэцүү байсан. Гэтэ ядчил Cari-д юу тохиолдсон гэдгийг бол мэдэж авсан дээрээс нь хэрэгтэн баригдаж ялаа үүрч байгаа нь бол арай сэтгэлийн дээрдүүлсэн. Тэгээ Лизи хувьд одоо болтол би Cari-г аллаагүй би буруугүй гэсээр байдığım лээ. Тэгээ Cari-ийн хувьд бол түүний цогцыг юусоо олж чадаагүй шатаасан ямар ч хэсэн хутглаад шатаагаад алсан гэдэг яг тэр имэйлээр нь л одоо ерөөхдөө иймэрхүү зүйл болсон байх гэж тооцоолсон. Тэгээ Дэйвийн хувьд ерөөсөө Cari-г л энэ олон жилийн турш үүрэг нь бүр ингэж галзууртлаа мөрдөж мөшгөөд одоо айлгаж сүрдүүлээд байсан гэж бодож исэн. Гэтэл яг хажууд нь гимгүү харагдаж исэн. Одоо хамгийн ойрын байсан хүн нь энэ бүх зүйлийг хийж исэн гэхээр бүр түүний хувьд л бүр шокны байдалтай. Одоо хүртэл итгэдэггүй. Дээрээс нь хүрхий одоо Cari-тэй өөрөө уулзсанаас болоод энэ галзуу хүн яг түүний амьдралын гарч ирээд тэр эмэгтэй хөнөөсөн гэдэгт бол маш их сэтгэлээр унсан, гэр бүлээс нь хүлцэл өгсөн. Гэтэе Дэйвийн хувьд бол үнэхээр энэ бүдгийг мэдээчгүй төсөөлөөчгүй. Тэгээ зөндөө олон хүмүүс бол Дэйвийг буруутгадаг, сайн сайн мессежүүд ирээл хар чинь хүн яаж ч утсан гэж мэдэхгүй штэ. Миний хувьд бол энэ хэргийг мэдэх хүртлээ тэгж мессеж бэлтээд скежул хийгээд явуулчихдээ тийм утасны аппликейшн байдаг гэдэг ерөөсөн мдэгүү. Тэгэхээр Дэйвийн хувьд ч гэсэн ерөөсө төсөөлөггүй аа. Нэрнгэсээ Cari-л ингээд Лиз угаасаа буруугүй юм байна. Лиз хөрхи ингээд надаас болоод ийм баахан хүнд сүрдүүлээд байна да гэж юу боддог байж байгаа л одоо ийм зүйл болсон. Уг нь бол анханасаа Лиздээ тий би чамтай гүнзгий харилцаатай байхгүй гэдгийг хэлсээр явсан. Тэгээд магадгүй Лиз түнд одоо маш их татагдж исэн. Тэгээд хэрвээ би гүнзгий харилцаатай болмоор байх, хоёлаа үерхи хамтдаа баймэ гэхээр агуулал Дэйв өөрөөс нь одоо уулзахаа болчих واخ гэж айсандаа гаднаа ингээл өө зүгээр би чсэн өөр хүмүүстэй болцсоо гэж хэлээд идэв гэсэн юм уу. Тэг яг үнэндээ бол бүр Дэйв бүр галцууртлаа донтцсон. Cari-гийн хувьд бол үнэхээр харамсалтай байгааз бүр зүгээр л одоо танилцах сайтаар нэг эрэгтэйтэй болцоо. Түүний хувьд бол шууд Дэйвтэй уулзаад өөрөө тийм гүнзгий харилцаатай болох гэдэг арай бэлэн биш байна гэж хэлээл. Зүгээр л одоо нэг хүнтэй болцож явсан биш бүр амьдралаараа бүр ингэж хохирно гэж төсөөлөжгүй ахлаа. Найс нөхдөн ч хэлдэг бүр үнэхээр тийм ингэж цагаахан цайлган өрөөнд ингээл энийгэл ороод ирэхэд бүр гэрэл цацартал авдаг. Үнэхээр сайхан сэтгэлтэй, хүүхдтэй маш их хайртай гэр бүлээ гэдэг. Ер нь бол яагаад ч гэр бүлтэй хүүхдүүдээ тийм өчнөөсө болоод өөрт нь хэцүү байсан ч гэсэн эзэж тэгж хайж явахааргүй халамжтай эмэгтэй байсан. Тэг яа зүгээр ингээл Cari-д Лиз Джей Дэвис бол үгүй алста би чамаа ингэнэ гэж зүгээр орхичоогүй мэт те бүр тэтлээ үзээ ядаж Дэйвийн хувьд бол үнэхээр Cari-тэй уулзсанаас хойш яг түнд маш хурдан татагдчихсэн. Өөрөө хэдий би ингээ гүнзгий харилцаатай болмооргүй байна гэжсэн чигсэн 2-7 хоног уулзаал ер нь өөрөө гэртээ нөгөө яг ажлынхаа шуумаар төр гэртэнд хамтдаа байхтай бол үнэхээр тэрэнд бүр маш татагдчихсэн. Магадгүй тэрийг энэ лиз ер нь жоохон мэдэж мэдрээд түүнийг одоо яг Cari-тэй үерхэд явчихгүй гэдгээс маш их санаанд зовоод хардаад шууд тэгж бүр алхахыг сонгосноо яасан үнэхээр мэдэхгүй. Хөрхий Cari-гийн ээж болоод хүүд нь үнэхээр хэцээсэн мах тэ ер нь бусад бүх гэр бүлийн гишүүдт нь ээж нь бүр нэг шун нас барсан нөхрөө зүудэлсэн нөхрөн зүудэнд нь Cari санаа зовлтгүй тэр надтай хамт энд байна гэж хэлсэн гэв бүр зүудэлснээ ярьжсэн. Тэгээ энэ хэрийг бол яг Cari-гийн ээж түүнийг сургуу алга болчлоо гэж цагдаа нарт мэддэх үед бол хэрвээ нарийн шалгаад тий хамгийн сүүл түүн рүү хин залгсан бас өөр хотод түүнийг ирэн суралчилж байгаа гэдгийг мэдсэн бол ядаж арай эрт илрүүлэх боломж байсан юм шиг санагдсан. Тэгэд яалтчгүй энэ хэрэг дээр Ryan Avis болоод Jim Dowry-гийн хоёр мөрдөгч байгаагүй бол одоо хүртэл энэ хэрэг шийдэдэггүй Liz баригдахгүй яж байх ч гэсэн юм билүү мэдхгүй. Тэгээ тэр хоёр бол үнэхээр ажлаа сайн мундаг хийсэн хоёр мөрдөгч байсан. Тэгээд Дэйв бас хэлэхдээ тэр 3 жилийн хугацаанд бол Лиз Cari-гаас болоод маш их зовж исэн. Тэгэд энэ хугацаанд бол надаас шууд зайгаа барьж харцаагаа таслахгүй байгаад байхад нь ямар хөөрхөн сэтгэлтэй үнэн ч юм бэ гэж талхардаг байсан. Тэгээд ядаж л намайг ойлгоод айлуулах туслах гэж хичээдэг байсныг нь хараад ингийн хүн байсан бол аль хэдийн ийм харилцаанаас эртгэн холдий бурхан минь гэлд болчих байсан бах гэж хэлж исэн. Тэг мэдээж одоо өөрөө хэрэгтэн болохоор тэгэл байгаа л хэсэн л та.
Тэг ямартай ч яг Лиза одоо хүртэл яг би энэ хэргийг хийсэн гэж үннийг хэлээгүй байгаа болохоор яг бүр Кэриг нас барах өдөр юу болсон гэдгийг одоо болтол хинч мэдэхгүй байгаа. Ерхэдөө бол тэр Эми над руу тэгэж хэрэгээ үлээсэн имейл яваасан гэдэг дээр бичсэн одоо хутгалаад шатаагаад хогийн савнд хийгээд хайсан гэдэг тэрүүгээр нь л ерөөхдөө одоо иймэрхүү зүйл босон байх гэсэн таймгийг авдим билээ цагдаа нар. За тэгээд энэ удаагийн дугаар үгээр өндөрлчинт дараа 7 оногийн гэрлийн дугаартай бүгдээрээ эргээд уулзцгаая. Тэгээд түр баяртай. Just in your world.